Тэгэхээр би шүүгийн доторхоо танилцуулсан. Би ингээд шүүгийн доторхоо танилцуулаад зүгээр шүүгийн доторхоо аваад ирсэн. Энд ингээд байж ингээд бүх юмнуудыг аваад ийш тавьсан байгаа. Бас талыг тийшээ тавьсан байгаа. Одоо ингээд тийшээ аваад энд доорхнуудыг юмнуудыг бас авна. За, эхэлцгээе. За, одоо эхэлцгээе. Энэ бол за дараа. Өө нэрээ би бас үсний боолтууд, үсний хэрэгслүүд гэж үсний авчааруудаа танилцуулах байгаа. Яана, миний чих бөглөрсөн байж тээ. За, хамгийн эхэнд би үнэртэй ус муснуудыг танилцуулаад явчих. Хамгийн эхэнд бол энэ байгаа. Энэ аймар сонин харагдав. Энэ байгаа. Хараа, энэ ингээд гарын тос юм шүү, энэ нэг байгаа. За, дараа нь ийм байгаа. Ийм юу байгаа? Тос байгаа. Энэ ингээд камер байгаа зөө. Аймар манай ээж ингээд ангидаа хэрэглэх камер авсан. Бас би нэг гэртээ тавья гэж бодож байгаа. За, одоо энэ эрэгтэй хүний үнэртэй бас энийг юу яа гэсэн заа. Энэ бол миний нөгөө нэг хайхгүй байгаа гэсэн хааяа уншдаг номнууд, хааяа ч гэжтэй өдөртөө уншдаг номнууд ном байгаа. За, дараагийнх нь энийг ээж уншдаг. Манай ээж уншдаг. Би энийг номын сангаас 32 33 мянгаас авсан. 33 мянгаар авсан заяа. Harry Potter-ын ном байгаа. Гэхдээ би энийг уншиж байгаа. Дараагийнх нь хуримын гэрчгээр нэг ном байгаа. За, дараагийнх нь нэг юм миний цагаан сараар өмссөн малгай байгаа. За, одоо би доороос юм. Энэ бол миний тэмдэглэлийн дэвтэр. Би энийг бүр хүнд алдахаа шахсан тхүү ёо. Алдахаа шахсан бүр нэг сонол санаатай болгож байгаа. За, ингээд бараг л юм байхгүй мэ. Одоо дээд талд нь үзье. Дээд талд нь ингээд жоохон хавтаснууд юунууд байгаа. Ёстой энд юм байхгүй. За, энэ бол миний юу байгаа? Энэ нөгөө нэг ширээний гэрэл гэдэг байгаа. Шинээр л ширээний гэрэл байгаа шүү заяа манайхаа. Манайхаа гэжтэй миний энийг хүн үздэг юм уу? Тэгээд бас ийм номын тавиур байгаа. Жоохон хазайч. Жоохон хурдан яваад тах шиг байна тэрээр би. За, одоо би тэнчэнээс юм авъя заяа. Тэнчэнээс юм авъя заяа. Сая манай дүү залгаад аймар хэцүү байна. Энэ жоохон хүүхэд байгаа шүү. Уучлаарай. Уучлаарай. Тэр уучлал хүсье. Битгий коммент дээр муухай муухай юм бичээрэй. Би аймар ууштай шүү. За, энэ ингээд биологийн ном гарч ирж байна. Манай ээж манай ангид ордог болохоор биологийн ном яв. Энэ ингээд манай би 15 дахь сургуульд сурдаг. Тэр буруу хэлчихсэн. Уучлаарай. За, одоо би үсний боолтуудад танилцуулна гэж байсан шүү дээ. Тэр чи гударсан байж өөрөө би өөрөө би энэ боолтууд авах. Өө, тэгээд бас нэг ийм байгаа юм. Энд манай ээжид ангийнх нь хүүхэд нь өгсөн гэсэн. Өө, энэ гэхдээ асгаа бэлчиж байна. Нараа уг нь бол асдаг шүү манайх. Энэ бол надад Моны тоогоор өгсөн байгаа надад. Моны тоогоор аймар гоё цэцэг өгсөн. Манай анги надад ийм гоё юм цэцэг өгсөн. Би тэгээд үнэртэй бас одоо жоохон байж л байгаа. Манай анги хүүхэд үзчихвэл гоё цэцэг байгаа шүү уншия. Яна үнсээгээд буруу шүү, үнсэхгүй шүү. Аваад наадхаа өөр хүнд явж чадахгүй. Ээжид ч юм авчиж чадахгүй. Аа за, хамгийн эхнийх нь бол надад нэг ийм гарч ирлээ. Үсний пантаг байгаа, ингээд боочдөг. Надад тэглээч. Аа яана. Буруу болцсон уу? Эй ёо. Яа. За, энэ ингээд уг нь бол ингээд байдаг шүү манайхаан. Энэ аймар муухай салц. Гэхдээ энэ аймар гоё. Би энийг ингээд юун дээр наахж байгаа шүү. Энийг наагаад наахж байгаа шүү уучлаарай. Ингээд миний юу байгаа энэ ингээд бас нэг хавчаар байгаа. Гэхдээ би миний юм хөх доороо би хөх нүдтэй. Хөхтэй. Угаасаа би хэзээ нэг хөх нүдтэй шүү байна. За, дараагийнх нь ийм хавчаар байгаа юу яа. Хавчаар байгаа. Энэ бол ээж хэрэглэдэг. Энийг би ээжид хийж өгсөн, хийж өмсөхгүй байгаа. Энэ бол миний нөгөө гоё энэ хавчаар байгаа. Одоо зүүчихгүй. Гэхдээ надад зохихгүй байгаа юм шүү. Гэхдээ гоё юм. Аймар гоё. Надад таалагдсан. Cute. Энэ бол миний юу байгаа? Хавчаар байгаа. Гоё. Гоё гоё. Ёстой гоё. За, энэ бол миний бас нэг хавчаар байгаа. Энэ гэхдээ юм байхгүй болсон биш үү? Доод талд юм байдаг шүү. Ингээд хавчаар байгаа. Ингээд зүүч. Ингээд зүүчихээр хавчаар байгаа. За, ингээд баяртай.